Oh, don't you dare look back. Just keep your eyes on me. I said you're holding back. She said, shut up and dance with me. This woman has got me. Ахуйн аюулгүй байдал маань хүнсний аюулгүй байдалтай шууд холбогддог шүү дээ. Тийм учраас би эрүүл мэндэд ямар ч сөрөг нөлөөгүй, баталгаатай маш гоё бүтээгдэхүүнүүдийг та нарт танилцуулах чинь. Энэ бол Евро стандартын дагуу үйлдвэрлэгддэг Posh Pro брендийн гэр ахуйн цэвэрлэгээний бүтээгдэхүүнүүд байгаа. Би өөрөө аяга тавг угаач гелийг хэрэглээд багагүй хугацаа өнгөрсөн байна. Хоолны тос бохирдлыг хүйтэн усаар хүртэл маш хялбархан арилгадаг. Дээрээс нь аяга угаахтаа бээлий өмсөх шаардлагагүй. Яагаад гэхээр гарын арьсыг чийгшүүлэх орц найрлагатай. Энэ бол хоёр үйлдэл шигчтэй. Галт тогооны хатуу гадаргуу дээр тогтсон тос болон хурц үнэр байдаг шүү дээ. Тэрийг маш хурдан хугацаанд үр дүнтэй цэвэрлэхэд тусалдаг. Хамгийн гоё зүйл нь амьтан дээр туршилт хийдэггүй. Дээрээс нь савлгаанууд нь дахин боловсруулагддаг. Энэ бол гриль болон шарх шүгээ цэвэрлэгч гель. За, энтэй бол бүр ярих юм байхгүй. Би анх удаа хэрэглэж үзсэн, бүр үнэхээр шок. Үүгээр шарх шүгэний доторх пилта, ил камин зуухны шил, бүх төрлийн плитэг, хайруулын тавг, хоолны савны гадаргуу гээд жигэд түрхээд 15 минутны дараа арчхад хатсан тос, түлэн, хий, хөө туртаг гээд бүгдийг бүр маш гоё арилгаж илээ. Та хэд туршаад үзээрэй. Манай галт тогоо цоо шинэ гэсэн байгаа. Бичлэгийг маань үзсэнд баярлалаа.